дууд нь ин шал мод мөхгүй. Нөгөө багш нь яар ирсэн. Эхнээс өөр ин ингэ шал байгаа байхгүй. Тэгээ нөгөө багш маань өөртөө мэдэх хөдөлгөө нэг ингэ явах байхгүй. Би энэ бай бай гэж бодлоо та. Тэг ингээ манай хүүхдээ хүүхдээ гэж үдээ л та. Тэг би нэг хөдөлгөө өгөхгүй. Би ингээ очсон гэж л та. Нөгөө хүн гэдрээ явах. Харин би өөр яаж явах вэ мэдэхгүй. Энэ мод байхгүй. Амьтан бол биш гэсэн юм шүү дээ. Нөгөө би өөрөө үтгэл сонгосон байхгүй. Хүүхдүүд нөгөө нэг янз янзын хөдөлгөөнд төрүүлээ авцгаа гэсэн тийм. Тийхгүй. Амьдтай төрүүлээ авцсан. Тэгээд тэгсэн чинь үуд ялаа. Өт үлдсэн. Тийм. Өт үлдсэн тийм. Өт үлдээд ингэж хангаага хөрөхгүй шүү гэж хэлэв. Хүргээд явуулчихгүй. Чи зүгээр тухаар шал яагаад яваадс юм шүү. Үрээд. Тэгээд энэ төрөх гэж бүр минут болсон ч. 10 минут. Тэгээд өөрт ямар удаа гэдгийг чи ойлгов. Тэ нэшэр дэ. Дохон яац гэлээ тэгэд харъя. Үй дүүний юм байна. Яа нараа. Талгаараа тэгэж яваад байх тухай. Ямар ч мэдрэмжгүй зөө. Хацлаа хэлсэн. Би дэ. Наа яа. Тэ.